Яахгүй байна уу? Аа, нэрээ тийштэй тий. Тэр чи авирах юм байна тий. Чиний үл чи өшгөлж болохгүй тий ерөөсөө. Ингээд өшгөлж чадахгүй. Аа. Тэр асуу таарсан шүү. Аха. Аа, нэг үлдээр үлдээ. Чи гоё ингээд дэлгээд явчихгүй ерөөлөө. Мунжиг биччихэв үү? Яг эхэлцээ л байж. Гэтэ яг эхнээс нь эхлэегүй шүү. Уран ч өгчээч. Та эндээс аваад тэгвэл өндөрлөө гарсан юм. Тэгэж шамаг нууцаа хэлж болдгийг юм аруул. Бичлэгэн дээр. Бичлэгэн дээр яах вэ? Ярьчих юм аа чинь. А гэтэл л энэ хэцүү юм байна тий. Бичлэгтэйгээ доор хөвч явах үед төрөл юм би. Цааш явах. Яа. Байл энэ тий. Сонирхолтой юм бала юм. Би юм юм ачвал байж аа мөсрөө явах идэхүү гэд. Лаа болох юм байна уу. Би ч юм бас нэг юм дурлахаар бас явах гээд байдаг талтай гэж. Гойно. Ойр тавираа би ятарч. Чи ч өдөржин шүнж яваа гэдэг аа. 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 Энэ нь сайн зоохгүй. Сэн зэн нь бол авирсан буухгүй нэ. Одоо өнгөрсөн гэсэн. Яа. Яй. Мусын данд чөхгүй. Яа, юм уу та. Хаваатлаад зэрэг. Тэгсээс амрууд уудсан. Аха. Цанга уу. Аа н хэцүүх. Хамаг хүчээр юм руу зоогдоод явах болж байна. Аа? Нөгөө бэлэг авчирдаг шүүхгүй хүн хамаг юм барь. Аатай. Би юу дээл мэл өмсөх юм байна те. Аатай аа юм. Хөлтөгчөнд ирчихэж мэдрэлтэй юм. Хөлтөгч. Ай. Ай. Йоо. Яа. Йоо хийхээс хэрэг болсон байна. Ийм юм. Хөлч нь уу? Чиний хөл өөр ингээд сайжрах уу? Хаалгаа хийх юм гэсэн чинь яахан. Хаалгаа хийх нь зөв үү? Харин үгүй хийхгүй байх зүгээр ирэх юм шиг байна. Харин хажиг буруу амьдчлаа. Яасан? Энэ зүгээр. Нүүл авирсан юм уу юу? Авир баах хэрэгтэй. Аа, тэгвэл чи стен дээр хэрэг болгож ирсэн болсон юм байна тий. Нэг үүл алчих чи хайр юм зү. Питер мөсөнд арч үхгүй тий. Авирэн бэ. Яа. Ту. Я тасчих. Санаа зэрнэ. Чи та хамаг хүчээр барах юм шүү. Ингээд зүрхлээд гарцсан. Та би тасаа иши авсан. Оо цас ороод улам халтарч ийн нөгөө мөс чөө. Дээр нь цас тогтоод аа хэлтрүүлж. Яа. Гарэг үлдвэнэ.
Би бас яг үүрэгээ дуурсангүй шүү дээ. Гар стай амир. Би хамгаалж байгаа биз тээ. Аха. Хоёо. Хамгаалж биш үү? Йоо, би сэ тогонч унаад яг тоогрох байх ч яг үгүй ч шүү дээ. Яа. Гар нар том хогч болчихлоо. Мөсн амирлаг бол амирлчлоо да би чи. А? Яа. Энэ хатан дээр уусан тэгэлч юмсан би. А? Амаараа зурлаа. Харин тэр чинь л аюултай юм л нь шүү, тэ? Юм шиг үү шүү, тэ? Тээч гэж. Тээч гэж. Бас л хатуу байгаа юм шүү. Чи гурал аяга бол юу ч бүтэхгүй юм шүү дээ. Энд бас олон хүний хөдөлмөр байдаг юм шүү. Тэ? Жалан чин лаг юм ярид сон худлаа юм шүү. Би я ер нь явлаа мавлаа гэж. Харин тий. Одоо л баран 10 минут хэвчээ. Гоё юм байна. Хад руу гарахаас гоё юм ин тээ. Хад руу гарахаас гоё юм. Айгу их юм хийдэг болохоор. А? Бутн дундуураа шурах юм шүүм үү? Хутлаа ёо. И. Яах вэ тэгээд? Юу цаашаа зөндөө өндөр вэ нөө? Ага. За. Дахиад нэг хамгаалахгүй бол одоо хамгаалж зодлоо. За, талаас зодлоо. Энэ доор хөвчих харуулч уу? Лоо бэтрэ олчихсон шүү дээ. Аа. Лоо бэтрэ олж байна минь. Лоо бэдэ. Бисэн өстө нэр дугарч өгөх юм аа тий? Аа. Дотроо л өстө дугарч өгч дээ тий?
шунгалтах асуудалтай шүү. Болохгүй болохгүй. Их юмтай бол ирсэн биш. Ай. Тэс түр аваарад явчихлаа шүү. Түр аваарад. Тэ? Түр чинкэн сасал авчихлаа. Бүр дээр нь гарцсан уу? А ингээ болчт юм байна уу? Аа бүхийч одоо удаа болчихсон. Асуу суу цагаад байна. Аа асууч дээ бүхийч удаа болчихсон. Дээр гарчээд байгаа юм лөө. Аа. Асуу явуулаад байна. Явуулаад байна, явуулаад байна. Хайш яваад. Тэр дээр л яваад. Аа. Чи өөрөөсөө асуу салгачих. Салгацгаа. Аа. Чи одоо зүгээр газар очсон юм уу те? Цас ороод ихтэй гоё болчихлоо шүү дээ. Тэ? Тэгтээ амар дарж ин тэ. За. Хасагдсан шүү. Татчихна. Очи наад нөр нүүдхүү салах юм штий. Тэндээсээ орилоо. Осоо бүр салах юм штий. Наад осоо чинь бүдийг авах гэсэн штий. Одоо чамай татлаа. Аа, хязгаарлаад өгсөн шүү. Чи осоо бүр бүгдийг авах юм уу? Бүгдийг авах. Бүр ямар ч өгөхгүй юу? Аа, бүгдийг авах. Харин тэгж чи тэгсэн баха. Чи өөрөөсө салах нь нэ? Нөгөө нэг өөрөөсө салгаж ийн оргил. Гар мэрчжээ.
Хөр лайнууд. Салаг байна. Ваа хасан шүү. Яна тэндээ тэгэлх юм биш. Тэгсэн. Аха. Одоо хүрхгүй. Чи буцаахгүй л бол. Улаан. Одоо энэ унахгүй. Бал. За унаг унаг. А унах юм байна. Унаг унаг. Яа бас л хэцүү юм байна да. Уу хөрэг хөрэг буулга буулга. Яа тийм занглаагаар үлдчихлээ дээ. Яах вэ одоо? Мэдхгүй. Эцэст шал төлөвлөл ороогүй юм. Ааха. Гарт хурцэн. Гарт хурцэн гол нь нөгөө занглаа чинь зангилаанда үлдчихлээ шүү дээ. Харин тийм. Тэгвэл заавал цаашаа явах тийм шаардлагатай юм уу ер нь? Цаашаа явахгүйгүй буух гэдэг шүү дээ. Буух гэдэг хэрэгтэй юм уу? Доош нь татаад. Уснаас нь доош нь тат. Уснаас нь дахиад чанга тат та. Биш эсвэл нөгөө үзүүртэй талаа. Аха. Аа за. Аа мутарчлаа. Ашгүй ашгүй. Угаа тайлаагүй дүнгүй авж ийн. Мутарчихч. Авирхын тулд бүтэ авах юм уу? Буухын тулд. Буухын тулд. Аа. Э тэнд осгүй балархж байна. За. За бацаа одоо бацаа татаад. Юу хамгаалтнаас нь сугарч байгаа ш мэдэж байгаа юу? Аа. Хамгаалтнаас нь сугарч байгаа штэ наад энэ ос. Яасан юм бэ? Чиний нөгөө нэг хийсэн нүхнээс чинь сугарч байгаа штэ юу нь бол? Аа тийм тийм. Тэгээ бүгдийг нь авчааш чи те. Дахиж авираа дахиж тэрийг авах юм уу те? Буухтай бэхэлгээгээ хийж буучаад тэгээд тэрийг авч явах гэж. Тэ? Одоо л зөвхөн тэндээсээ буух гээд байгаа байхгүй. Тэ? Тэ. Одоо өөр замаар буух гээд байгаа юм уу те? Тэгээ энэ буттай газар дэрний юм байна. Би шууд нэг их таашаагаан буух гэсэн юм уу? За. За. Тийм, тэд нар нь тэгээ тэндээ үлдчихэж байгаа байхгүй дараалах. Нэг өдөрөө надад өгөх юм шүү. Энэ дас, энэ тэр энэ. Уу нээрээ атлаа юм байна. Оо биш энэ. Нэг энэ хэрэггүй мэрэггүй гэдээ үлдээ таагагүй юу? Төрөн чи? Амар том юм байна. Чи наана таашаага нэг явчихгүйхан шиг байж байгаа.